Зорилго 2018 оны За түүхт 40 жилийн ойтойгоо золгож байгаа 100-ны манлай бүтээн байгуулалт дэлхийн шилдэг аж ахуйн нэгжүүдийн нэг уулын баяжуулах Эрдэнэ төлөвлөрийн мянган мянган ажилтнуудын төлөөлөл болгож за Эрдэнэ төлөвлөр компани өрмийн машинч Батгүүгийн Батбаярт Монгол улсын хөдөлмөрийн баатар цол хүртээлээ. За мөн Монгол улсын консервативийн үндэс суурийг бэлтгэх ерөнхий боловсролын болон мэрэгжлийн урлагийн сургалтын бодлогын зөв төлөвлөлт оновтой шийдлүүдийг санаачлан хэрэгжүүлэхэд оруулсан хов нэмрийг өндөрөөрүүлж Монгол улсын консервативийн Ахмад багш Мишгийн цэрэн дорж. За мөн Монгол улсын боксинг спортын хөгжлийг олон улсын түвшинд хүргэж тэг дэлхийд их орныхоо нэрийг дуурсгасан олон арван тамирчид төрөн гарах хөрс суурийг бэхжүүлэх үүсэд оруулсан хов нэмрийг өнөлж Монголын боксинг албаны зөвлөх дасгалжуулагч Хайдвин Алтан Уяг нарт Монгол улсын ардын багш цол хүртээлээ. За мөн тайз дэлгэцийн урлагт сэтгэл хоногссон олон дүр бүтээч баримт долон орчуулгын шилдэг урамтэлүүдэд дуу хоолойгоо мөнхөлж Монголын тайз дэлгэц телевиз радиогийн хөгжилд оруулсан өндөр хувь нэмрийг нь үнэлж Монголын радиогийн нэвтрүүлэгч Гомбин Равданд Монгол улсын ардын жүжигчин цолыг хүртээлээ. Дажуулдрын гавьяд ажилтнаа цолоор Эрдэнэ төлөвлөрийн зөвлөх инженер Гүнд Самбуугийн Сандуу Жавиг хөдлийн зэм чохо хувьцаат компани Захирал Асарваны Шовдор нарыг тус тус шагналаа. За гавьяд жүжигчин цолоор улсын дуур үжигийн Эрдмийн театрын балетийн гослт бүжигчин Отгон Төгсийн Ануужинг, чөлөө дуран бүтээл Самбуугийн Балдан Пүрө болон Тангадын Борхуг, Макс Продакшны жүжигчин Пунцгийн Эрдэн Заныг тус тус шагнасан юм. За харин Ахмад багш Цэрэнгийн Адиас Сүрэнг болон Зундуйн Бимбанарыг гавьяд багш цолоор, за мөн нийслэлийн хаамул дүүргийн 34-р сургуулийн Ахмад багш Дондвийн Алтан Цэцгийг, хэл бичгийн шинжлэх ухааны доктор профессор Гончгийн Ган Тогтхыг, за Монгол улсын консервативийн төгөлдөр хуурийн багш Ташдоржийн Тунгалхыг, хөдөө аж ахуйн гавьяд ажилтан цолоор Ахмад Тарайланч Боожийн Цивэнийг, за гавьяд тээвэрчин цолоор Ахмад тээвэрчин Цэрэнгийн Мигмур Жавиг, зам тээврийн хөгжлийн яамны сайдын зөвлөх Срэтрийг тус тус шагналаа. За харин соёлын гавьяд зүтгэлтэн цолоор зууны шуудан, үндэсний шуудан сонины орлогч эрхлэгч Бэмбийн Эрэнтэг, Ахмад зохиол сэтгүүлч Давгийн Жаминг, за үндэсний бүхийн засуулч Хадын Пүрвийг, за Ахмад зохиолч Шарт Толгоо нарыг тус тус соёлын гавьяд зүтгэлтэн цолоор шагналаа. За харин урлагийн гавьяд зүтгэлтэн цолоор Монгол улсын консервативийн хөгжин бүжгийн коллежийн бүжгийн тэнхмийн эрхлэгч Оюуныг шагналаа. За худалдааны гавьяд ажилтан цолоор Ганг Импекс компани захирал Гомс Өрөнг, Нарантуул Группийн ерөнхий захирал Оюун Согоог тус тус шагналаа. За харин Шатны нэрэмжит улсын 3-р төв эмнэлгийн эмч Цэрэн Дорджийн Бадамсэд, өргөн амарч газрын их эмч Машлайн Инхтенарыг хүний гавьяд эмч цолоор, шинжилгээний технологийн сургуулийн профессор Цивэний Нандыг шинжилгээний гавьяд зүтгэлтэн цолоор, за харин хүний баг эмч Гончгийн Батсуурыг Итүүгийн их сургуулийн ректор Бимбагийн Батсредэнг, за Бин Тамирын спортын газрын баг эмч Эрдэнэ Очрийн Инхбаяр нарыг эрүүлэг хамгааллын гавьяд ажилтан цолоор шагналаа. За мөн өнөөдөр Хаанул дүр Эрдэнэ урлын төлөөлөгч Ташдоржийн Батвэлгийг Сухатрийн одонгоор, Игэл телевизэн сэтгүүлч Бадарчин Жаргалмаа хөдөлмөрийн гавьяаны Улаан төгийн одонгоор, зэрлэгчний Жанжин штабын ахлах мэрэгжилтэн Хурандаа Батцайхныг Цэргийн гавьяаны Улаан төгийн одонгоор, үндэсний батлан хамгаалах Цэргийн нэгдсэн сургуулийн ахлах багш Пүрв Сайхныг Цэргийн гавьяаны одонгоор, зэрлэгчний Жанжин штабын инхийг дэмжих Цэргийн хамтын ажиллагааны хилцэн артлын мэрэгжилтэн Дэд Хурандаа Дорджийн Тунгалгыг Цэргийн хүндэт медалаар тус тус шагналаа. Монголчуудаа ажил үйлсээрээ манлайлагчдаа, та бүхэнд тулгуур төрийн 2227 их Монгол улсын 812 ардын хувьсгалын 97 жилийн ардчилсан хувьсгалын 29 жилийн үндэсний их баяр наадмын мэндийг дэвшүүлье. Төрт ёсны уламжлалын дагуу өнөөдөр ажил үйлсээрээ манлайлагчид гавшгайчдад төрийн цол одон медаль гардуулж байгаамаа. Төрийн шагналд хүртсэн тэдний гэр бүл, ойр дотныхан хамт олонд бас халуун баяр хүргэе. Хөгжлийн зорилго, амьдралын утга учир нь хүмүүсийн төлөө, бусдад сайн сайхныг авчрахын төлөө, эх орондоо илүү сайныг бий болгох, бүтээх, өрнүүлэхин төлөөх цоцолтгүй хөдөлмөрт оршдгоо. Ажил үйлстэй манлайлсан хөдөлмөр зүтгэл гаргасан иргэдэд Монголын төр сайшаан шагнах нь зүүн хэрэг юм а. Өнөөдөр төрийн цол одон медалаар шагнах систем дунд уулын баяжуулах Эрдэнэ төлөвлөрийн өрмийн машинч Батгүүгийн Батбаярга байна. 35 жил ажилласан байна. Энэ жил 40 жилийнхаа түүх тойг тэмдэглэж байгаа тус үйлдвэрийн амжилт бүтээлийн төлөө амьдралынхаа ихэнх цаг хугацааг зарцуулан үр бүтээлтэй ажиллаж ирсэн танд Монгол улсын хөдөлмөрийн баатар цолыг олгож байгаамаа. Монгол улсын эдийн засагт олон жил үр өгөөж өгч буй Эрдэнэ төлөвлөрийн хөдөлмөрч хамт олонны 40 жилийн зүтгэлийг Монгол улсын төр үнэлж байгаагийн нэгэн жишээ нь юм а.
Монгол улсын консерваторийн багш Мишкийн Цэрэндорж, Монголын боксын холбооны зөвлөх Хайдын Алтан Хойг Гуанарт Монгол улсын ардын багш цолыг бас олголоо. Та бүхний сургам хүмүүжүүлэх үүсэд гаргасан амжилт зүтгэлийг монголчууд сайн мэднэ. Монголын арай төгөөг нэвтрүүлж Гомбын Арвдан гуай танд Монгол улсын ардын жүжигчин цолыг бас олголоо. Театр киноны урлагт бүтээсэн чадварлаг дүрүүд болон үгийн урлаг өгүүлэх арга зүй бүтээлчээр хөгжүүлэх үүсэд гаргасан амжилт бүтээлэгт нь төр өндрөөр үнэлж байгаамаа. Нийслэлийн өргөө амарч газрын эмч Мишлайн Инхтвэ таныг Монгол улсын гавьяат эмч цолоор шагнаж байна. Монголчуудын 8 хүн дутмын нэг нь нийслэлчүүдийн 3 хүн дутмын нэг нь нэгдүгээр төрөх гэж олноо нэрсэн энэ эмлэгт мэндэлсэн байдаг бөгөөд их барих эмч хүйн ээж нарыг төлөөлөлөн таны нөр хичээнгүү хөдөлмөрийг Монголын төр үнэлж байна. Усчлуулалт, усны салбарт олон жил дүр бүтээлтэй ажиллаж говийг усчлуулах төслүүдийн техникийн үндэслэлийг боловсруулах, эх орныхоо усны нөөцийн менежментийг төлөвлөгөө боловсруулах зэрэг үйлст чармай ажилласныг тань үнэлж, Норплийн чагнаа танд байгаль орчны говьяат цолыг олгож байна. Дарханхуул аймгийн иргэн Боожийн Цэвэн Монгол улсын говьяат тарайлан цолоор бас шагнагдж байна. 61 онд Хонгорын сангийн аж ахуйд илгээлтээр ирсэн цагаас хойш өнөө хүртэл тарайлангийн талбайд зүтгэж тарайланчид хадамчдыг сургам дадлагжуулж нутаг орондоо хүндлэг сэтгэлийг тарааж явагч нь ийхүү төр үнэлж байгаамаа. Өнөөдөр шагналд хүртэж байгаа бүх манлайлагчид сайчуудад халуун баяр хүргээд ажил амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Үлс буянд нь сүн далай шиг харин болдугаа. Үлзий хутагт нь сүмбэр уул шиг бат болдугаа. Мөнх тэнгэрийн хүчин дор Монгол улс үрд мандгаа. Баярлалаа тав.